За сайн байна уу? Та бүхнийхээ энэ өдрийн мэндийг хэлтгэе. За тэгээд Adobe InDesign-ийн анхан шатны хичээлийн маань хамгийн сүүлийн хичээл буюу Data Merge буюу өгөгдлийг холбох арга гэдэг хичээлийг орох гэж одоо байж таа. За тэгээд ерөнхийдөө бол бид нар Adobe InDesign гэдэг програмыг бол анхан шатны төвшөнд бол хангалттай ашиглах ийм чадвартай болсон байхаа гэж найдаж байгаа. Ингээд та бүхэндээ сүүлийн хичээлийг оръё. За тэгэхээр Data Merge буюу өгөгдлийг холбох арга гэхээр за бид нар өмнө нь хичээлүүд дээр нэрийн хуудас хийсэн, сертификат хийсэн, за гихмичлэн ингээд хүмүүст ингээд олон хүнд тос тосны хөцүүлийг бол бид нар энэ дизайн дээр бол хийж болно. А гэхдээ энийг жишээ нь одоо юу гэдэг нэг бат дорж пүрүү гэд 3 хүн байхад 3 тустай файл болгож хийх юм уу гэдэг юм асуудал үүсч байгаа. За тэгэхээр энэ асуудлыг бол хэлбэрхэн байдлаар шийдэх боломжтой байна. Data merge гэж CSS бол InDesign дээр өөрт нь байдаг. За үүгээр бид нар холбоод өгөгдлийг холбоод шууд одоо юу гэдэг 1000 хүн байсан ч ганцхан нэрийн хуудасны загвар үүсгээл түн дээр 1000 хүнээ холбоол одоо бид нар хийх юм боломж нь бүрдсэн байдлаа гэдгийг туулах таатай. За ингээ бүгд эрэ Data merge буюу өгөгдлийг холбох арга үзье. За тэгэхээр InDesign програм аа нэгэд за бизнес карт гэд за бидний хийсэн бизнес карт байгаа. За энийг юу ячээ? Save as гэд бизнес карт Data Merge-тэй Data Merge гэж нэрлэчээ. За тэнгуүтээ сүүлийн таб бол маадэрсэн хэрэггүй. За бид нарт ийм ганцхан загвар байхад л боломжгүй. За одоо энэ ганцхан загвар дээр 10 үний мэдээлэл оруулна. За тэгэхээр та бүхэн маань өөрснөө ингээд үүсгэчээрээ за name, position буюу те нэр, албан тушаал, утас, address за энийг монголоор орчиж хэдэв. Нэр. За тэгээд албан тушаал за утас за хаяг веб за вебсайтын хаяг байгаа те. Мэйл. За. Имейл. Имейл. За гих мэтчлээ ингээд ийм. А за тэгээд эдгээр бол ингээд дандаа зохиомол хүмүүс шүү. Би бол ерөөхдөө ингээд зохиомол байдлаар ингээд өөрөө бичээд хийдсэн байгаа. Excel дээр орол зүгээр шийтийн өмнөөгөл. За яг ийм байдлаар ингээд бичээд тавьчихна гэсэн. За бичиж тавьчихна. За тэгээд энэ мэдээллийг хаанаас яасан гэхээр энэ дээр бол нэр байна те. Албан тушаал байна. Утасны дугаар. За тий хаягийн байршлаа тий. За хаяг байна. За ачаа. За. За хаягийн байршлаа. За тэгээд аман. Айнуу таашаа. За хаяг байна. Тэгээд энэ дээр бол вебсайтын хаяг байна. За мэйлийн хаяг байна гэх мэтлээ. За эдгээрийг шууд одоо холбоод 10 хүнийхээ мэдээллийг шууд холбож гаргаж үзүүлэх юм аа. За тэгэхээр энэ зүйг та бүхэнд харуулъя. За нэг reset хийгээд харуулж essentials руу ороод window utilities гэд тэ эндээс data merge гэд data merge сонгоод за энэ set оруулаад тавьчих. За тэгэхээр энэ дээр data merge гэд ийм зүйл гараад ирж байна. За script өчтдөг бас тэ script-ийн юмнууд байна. За дээрэс нь script label-ууд байна. За тэгэхээр бидний хувьд өнөөдөр энэ data merge гэдгийг ашиглана. За Excel дээр ингээд 10 хүнийхээ нэрийг та бүхэн бичээд хийгээрэй. За одоо видеого түр пау үзэлж хагаад за яг энэ файлаа бэлдээд аваарай та бүхэн маа. За хэний ч нэрийг хамаагүй ингээд бичээд. За тэгснийхаа дараа энэ Excel файлаасаа эдгээр мэдээлэл Ctrl C гэж хуулж аваад за assets folder дотроо дахиад text document те. За эсвэл шууд юунаас үүсгэж өгдөө хөдөлээ. Эндээс шууд notepad нэгэд notepad гэж компьютер болгон дээр Windows дээр бүх Windows үйлдвэрлэлийн систем дээр бүх компьютер дээр notepad байгаа. За хуулж авсан мэдээллийг ингэж тавиад за хадгалттай маш сайн анхаарах хэрэгтэй. File save as. За тэгэд encoding гэдэг энэ доод хэсэгт байгаа encoding энийг UTF-16 LE гэдгийг сонгоод за тэгэд энэ дээр нь яхна info гэд text байлаар нь info гэж нэрлээд save гэд хадгалчих. За хаалаа.
нийлээ. За UTF 16 гэдэг нь болохоор энэ Монголын энэ үсгийн фонтыг зааж өгч байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. За ингээд гарчаад бүгдээрээ Excel-д харчихъя. За одоо юу хийх вэ гэхээр data merge үгээр ороод за энэ баруун талын энэ дээр дараад select data source гэ. За info-го заагаад өгнө. Тэнгүүт нэр, албан тушаал, утас, хаяг, web, email гэж ороод ирч байгаа. За тэнгүүт энэ John Doe гэдгийг арилгангуудаа оронд нь data merge хийсэн. Нэр гэдгээ сонгоод өгчүн. Manager гэдгийг арилгангуудаа албан тушаалыг сонгоод өгнө. Зөвхөн утасны дугаарыг арилгангуудаа зай аваад утас гэдгийг сонгоод өгнө. За хаягийн мөн ингэ сонгоод өгнө. За энийг мөн арилгаж аваад web гэдгийг сонгоод өгнө. За энийг мөн арилгаад mail гэдгийг сонгоод өгнө. За ингэ болчлоо. За одоо data merge үгээр ороод preview гэдгийг харъя. За тэгэнгүүт нөгөө мэдээллүүд маань ороод ирсэн тийм. За энэ захирлын мэдээлэл. За энэ болохоор үсгийн фонд нэг үү томдод байгаа учраас за би 8 болгочихъя тий. За 8 болгоод үзчихэ. За тэгээ бат эрдэнэ захирал ингэж ингэсэн. За дараагийнх нь тэмүүлэн менежер тийм ээ. За дараагийнх нь хулан ерөнхий нэгтлэн. За номын эрдэнэ нэгтлэн төгөл төр захиргааны менежер төлхөө үйл ажиллагааны гэд тий. За энийг бас ингэж илүү бас багсаж болно. За 4 фит мэт болоход. За үйл ажиллагааны менежер. За Мишел маркетингийн менежер. За мөнх эрдэнэ маркетингийн ажилтан. За ингэч програмист гэдэг ингээд 10 хүний юуг ингээл хормын төдий дотор гаргаад ирсэн гэсэн. За ингээд ерөөдөө 10 бизнес картыг шууд ингээд холбочиж гинэ гэсэн. За тэгээд энийг export to PDF. За тэгээд all гэд ингээд окей. За эхлэе export. За output дотор business card data merge гэд окей, merging records. За sets руугаа ороод desktop business card business card дотор шүү дээ. Business card сайн уу certificate дотор л явуулсан байна. За business card дотор data merge. За үзэнгүүт. Яаж вэ? За энэ талаас нь харъя. За тэр. Батөрднийх, Тэмүүлэнгийнх, Хулангийнх, Номертнийх, Билгүүнийх, Төгөлтрийх, Төлгөөнийх, Мишэлийнх, Мөхөртнийх, Эрчингийнх. За өөрөөр хэлбэл энэ дээр бол энэ доторх энэ яг ижил төстэй мэдээллүүдийг бол бүгдийн зөвхөн нэг газраас дуудаж уншаал ганцхан юм юм ийгэл тэгэл тэн дээр бүх зүйлээ хуулаад тавьчих болох ус. Энийг одоо маш олон хэрэглээтэй. Маш их олон төрлөөр ашиглаж болно. Сертификатууд дээр ашиглаж болно. За байгууллагуудад ажилтнуудтай өгдөг ижил төстэй баримтчгуудыг бүгдийг нь бол иймэрхүү байдлаар ингээд хийх боломж байгаамаа гэсэн. За тэгэхээр энэ хичээл маань үнэхээр та бүхэнд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За тэгээд data merge-ийн тухай ойлголт ингээд дуслаа. За тэгээд бас бидний үзсэн Adobe InDesign-ийн анх шатны хичээл маань энд хүрээд өндөрлөж байна. За та бүхэн цаашид юу яах вэ гэхээр цаашид бүхэл төрлийн одоо баримтчлал, graphic design-ийн чиглэлийн зүйлсүүд за ялангуяа document баримтчлалуудаа болоод хэвчлэн InDesign програмыг ашиглаж ийх юм бол нэлээд хүчрэхэд. За тэгээд дээрэс нь бол graphic-ийн за мөн Illustrator гэдэг те Adobe Illustrator, Photoshop за гих мэтлэн бүх бусад програмуудтай хамтарч ажиллах юм боломжтой. За ийм хүчрэх програм байгаа. Тэгэхээр та бүхний цаашдын ажил сурлага хөдөлмөрт өндөр амжилтыг хүсье. Анхаарал тавьж надтай хамт 20 хичээлийн турш хамт байсанд баярлалаа. Баяртай.